За, сайн байцгаана уу? Анилан байна. Би хүүхдүүдэд баярлуулахаар нэгэн сургууль дээр ирсэн байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа сургууль ирсэн. Наа тархи чинь Москваны лаазтайгаа адилхан болчхоод байна. За, сайн байцгаана уу хүүхдүүдээ. Сайн байна уу? За, танай ингэ гэгээ өслөн гэдэг хүүхэд байна уу? Гэгээ өслөн гэж хүүхэд байна уу? За, гэгээ өслөндөө эгч нь чамайг онц сурсан гээд энэхүү бэлгээ өгч байна. За. Өө, би чинь корона. За, бус хүүхдүүд нь наашаа анхаарлаа хандуулж байгаарай хүүхдүүдээ. Одоо бүгдээрээ хамтдаа нэг хөгжилтэй тоглоом тоглоцгооё. Бэлэн үү? Бэлэн. A few moments later. Зөвхөн нэг гараараа хөөж дуусгах шүү. За, хичээгээ 1 2 3-аар хэрэглэнэ шүү за юу. За, 1 2 3. За, эхлээрэй. Ажилд ор. За, мөн түвшиндээ хамгийн түрүүнд авхай самбаагаараа хурд хүчээрээ энэ бүгдийг хөөж дууссан гэж энэ баяр хүргэе. Зүгээр зүгээр. Үргэлжлүүл. Багш ирээ өөрөө чи ална гэнэ. За. Оо, яасан юм бэ? Оо, за. Энэ гэхдээ ёстой сонирхолтой байна тхөө. За, одоо эгч нь та нараас асуулт асууна. Хариулж чадахгүй хүүхдүүд нь шууд хасагдаад явна шүү. За, юу хүүхдүүд ээ? За. Гууг нь амархан штэ. Сайн асуултанд хариулж дууссан гээд энэхүү бэлгийг чинь өгч байна. За, баяр хүргэе. За, одоо мэдээж бус хүүхдүүд нь бүгдээрэнд нь бэлэгтэй ирсэн эгч нь та нараа гомдоохгүй. За, одоо бүгдээрэнд нь бэлэг өгнө шүү. За юу. За. За, сайн байцгаана уу? Би нэгдүгээр ангийнхаа хөөрхөн бяцхан дүү нар дээрээ ороод гараад ирлээ. Сэтгэгдэл бүр маш өндөр байна. Өмнө нь би бэлэг авч үзэж байгаагүй. Аав ээжээсээ бэлэг авахыг маш их хүсдэг гэсэн. Тэр утгаараа ч тэр бэлэг өгдөг хүн байхыг хүслээ. Байнга хүүхдүүдэд баярлуулмаар байвч миний санхүүгийн чадамж маань 2 сард нэг удаа болчхоод байгаа учраас ядаж сардаа нэг удаа хүүхдүүдэд баярлуулахын тулд хүүхдийн тоглоомын дэлгүүр, албан байгууллага, хүүхдийн тоглоомын газар хямдралтай байгаа бол надтай холбогдоорой. Энийг үзэж байгаа та ч бас хүүхдүүдэд баярлуулмаар байвал энэ данс руу хандивлаад хамтдаа хүүхдүүдэд баярлуулж болно шүү. За, тэгээд амилан байлаа. Хүүхэд бүхэн аз жаргалтай байг. Лайк, шеэр дараарай найзуудаа. Баяртай. Байна уу? Байна уу?